Сайн бацхан уу? Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагаас Хэнтий аймагт 2005-аас 2024 оны хооронд Боромдөр 2 гэдэг урт хугацааны хөтөлбөрийг хэрэгжүүллээ. За энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд өөрийнхөө өгөөмөр сэтгэлээр дэмжлэг үзүүлсэн Францын спонсоруудынхаа хүчээр бид Хэнтий аймгийн хүүхэд гэр бүлүүдийн амьдралд эерэг өөрчлөлтийг авчирч чадсандаа туйлын баяртай байна. Энэ хугацаанд Боромдөр 2 хөтөлбөр нь хүүхэд ивэн тэтгэх хөтөлбөр, эрүүл мэнд, боловсрол, хүүхэд өвчлөл хамгаалал, өрхийн амжирва чадахыг нэмэгдүүлэх гэсэн үндсэн төслүүдийн хүрээнд үйл ажиллагаа явуулсан. Мөн орон нутгийн хэрэгцээнд суурилсан тусгай эрсдэл төвөгтийн хөгжил, үндтний бас ариун цэврийн байгууламж, гэрээр бэлэг барь, малч улах, байшин болон гамшигын үеийн яралтай тусламжийн чиглэлээр тусгай төслүүдийг хэрэгжүүлээд байна. Хүүхэд ивэн тэтгэх хөтөлбөр Дэлхийн зүүн Францын офисоос санхүүжилттэй хүүхэд ивент тэтгэх хөтөлбөрт 2005 оноос хойш нийт 2450 хүүхэд хамрагдаж, удирдал тутам хянагдаж, оролцоо хангагдсан. Давхарцсан тоогоор 13178 хүүхэд амьдрах ухааны сургалт хүүхэд хөгжлийн үйл ажиллагаанд хамрагджээ. Би 7 настайгаас Дэлхийн зүүнгийн хүүхэд ивент тэтгэх хөтөлбөрт хамрагдаж, билег авч зартлаар харилцдаг байсан үеийн болтлоо. Спонсор маань Монголд ирсэн нартай 2 удаа уулзсан. Гадаад хэл сайн сураарэ гэд номууд маш их бэлгэлдэг байсан. Би амгаахан шинжлэх ухааны үндсэн сургуулийн Дорногов аймаг суулгач мэргэжлэр төгсөөд одоо нутгатаа ирээд мэргэжлэрээ ажиллаж байна. Эрүүл мэндийн төсөл. Иргэдийн эрүүл мэндийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлж, зөв хандлага, эрүүл ахуйн дадал зуршлыг төлөвшүүлэх зорилгоор зохион байгуулагдсан сургалт, эрүүл мэндийн үзлэг оншилгоо, эмчийн яаралтай тусламж зэрэг үйл ажиллагаанд нийт 12,000 хүүхэд, эцэг эх, асран хамгаалагчид болон хамтран ажиллагч байгууллагуудын ажилтнууд хамрагджээ. Би үзэм шигтэй зээтэйг амьдардаг. Тэгээд эрүүл мэндийн төв Дэлхийн зүүнгээс хамтарсан сургалтанд хамрагдаж, бүгэ нийгэмшүүлэх талаар дэмжиж байдаг. Одоо тэгээд бүгэ маань юм хэм ойлгож, одоо юмаа бичиж, нэр усаа бичиж сурсанд нь би их баяртай байгаа. Нялхсын эндэгдлийн хувь 2004 онтой харьцуулахад 47% буурахад хувь нэмрээ оруулсан байна. Ундны усны баталгаа тех үйлсвэрээр хангагдсан өрхийн хувь 2023 онд 100% хүрчээ. Боловсролын төсөл. Төслийн хүрээнд өмнө дэлгэр Нориглын сумуудад 100 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг барьснаас гадна зорилттой сумдын сургууль цэцэрлэгүүдэд анги танхим тохижуулах клуб, дугуйлын хичээлүүлэхэд материалын дэмжлэг үзүүлж, хүүхэд, эцэг эх, багш нарт чадваржуулах сургалтуудыг зохион байгуулсан. Мөн 40 хүүхэд ихтэйд сургууль, коллеж, мэрэгжлийн сургалтанд сурах сургалтын төлбөрийн тэтгэлэг хүлээн авчээ. Би Дэлхийн зүүнгээс зохион байгуулсан гэр бүл эрэг харилцаа гэсэн олон төрлийн сургалтанд суулсан. Одоо би өөр хүүхдээ загнахаас илүү учралж хилж зүгээр ойлголдог болсон. Ингээд ирэхээр гэр бүлийн уур амьсгалд улаанхан болдгийг юм байна. Хүүхдээ хүмүүжүүлэхдээ хүчирхийллийн арга хэрэгэлдэг эцэг эх, асран хамгаалагчийн хувь 25.5% буурахад хувь нэмрээ оруулсан байна. Суур боловсрол хамрагдаж буй хүүхдийн хувь 2004 онтой харьцуулахад 23.3% өсөхөд хувь нэмрээ оруулжээ. Хүүхэд хамгаалал оролцооны төсөл. Хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн эсрэг хүчирхийллийг тассан зогсоой. Олон улсын аянд давхарцсан тоогоор 16247 хүүхэд, насан туршид, хамтарсан багийн гишүүд болон түншлэгчдэд сургалт, ухуулга, сурталчилгаа, нөлөөллийн үйл ажиллагаагаар хүрчээ. Хүүхэд бүрийг дарамт, мөнчлөг, үл хайхрах байдлаас хамгаалах зорилготойгоор гэрээр айлчлагч аргачлалыг хэрэгжүүлж 950 хүүхэд хамгаалагдсан байна. Тэгээ оролцоо төвчөд клубын амьдрах ухааны сургалтанд суугаад хаггүй хүүхдүүдэд төсөл бичсэн. Тэгээд төслөө сургалтад амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. Шийдвэр гаргах төвшөнд хүүхдийн оролцоо 2004 онтой харьцуулахад 29.2% өссөн байна. Өрхийн амжиргаа ба даван туулах чадварыг нэмэгдүүлэх төсөл. Өрхийн урлагыг нэмэгдүүлэх зорилгоор ногоожуулах төсөл 131 өрх, ойдол, гар урлал, гаг нуур гих мэт 65 бизнес бүлгүүд байгуулагдан ажиллаж байна. Орон нутгийн гамшигын эрсдлийг бууруулах зорилгоор бэлэн бай, цогц сургалт, өсвөрийн аврагч тэмцээнийг жил бүр зохион байгуулж, мөн гамшигын үеийн яаралтай тусламжийг давхарцсан тоогоор 13,306 хүнд хүрэгжээ.
Би 7 хүүхдийн ээж байна. Дэлхийн зөнгөөс зохион байгуулсан төгсөлтэй аргачлалд 18 онд оюутан маш авсан. Дээвэр туурах, цагаан бүрээс давуугаар хийх бүхэл төрлийн бүтээгдэхүүн гаргадаг болсон. Машин авснаас хойш өөрөнгө гисэн орлого маш их нэмэгдэж, ажлын байртай байгаадаа маш их баяртай байна. Гамшигаас урчлын сэргийлэх аргад суралцсан өрхийн хувь 2004 онтой харьцуулахад 41.8 хувиар өссөн байна. Орлогын их үүсвэр нь нэмэгдсэн өрхийн хувь 2004 онтой харьцуулахад 28.5 хувиар өссөн байна. Тусгай төслүүд. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсрол, эрүүл мэндийн дэмжих төсөлд 350 хүүхэд, 200 багш, эцэг эх, асран хамгаалагчид. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсролын тэгш хүртээмж төсөлд 69 хүүхэд, эрүүл мэндийн яаралтай тусламж төсөлд 17.7 сая төгрөгийн эм тариа, эмчилгээнд 25 хүүхэд, нисдэг сүргийн гайхамшиг, айн хамгаалал, өрхийн аж ахуйн төсөлд 90 зөгийчин, хинтий шин байшин төсөлд 44 өрхийн 151 хүүхэд, 63 иргэд, малжуулах төсөлд нийт 84 өрх тус тус хамрагджээ. Анх дэлхийн зөнгөн нисдэг сүргийн гайхамшиг гэдэг төсөлд хамрагдаж, сургалтанд нь сун 5 бүр зүгөөтэй болж байсан. Одоогийн байдлаар бол 100 бүр зүгөөтэй болон гөрөвжүүлсэн. Энэ хугацаанд олон чадварлаг зөвөгчдөд төрүүлж, үр хөвгүүд өнгөсөн зөвлөлийнхөө ажилд тусалж, бидний амжилт эрэг сайхан болж байна. Дэлхийн зүүн борон дөр хоёр төслөө Энтэй аймагтай бол хамтран ажиллаад 19 жилийг бол өнгөрсөн байна. Энэ хугацаанд бол Энтэй аймгийн нийт хүн амын 40 гаруй хүү буюу 37,000 гаруй иргэдэд бол бас хүрч ажиллаж чадсан байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд бол хүүхд хөгжил хамгааллын жилдер бол нэлээ хамтарч хамтран ажиллах санаачилгуудыг байгуулсанаар бол одоо Энтэй аймаг бол хүүхдэд ээлтэй индексээр бол нэлээ өссөн. Гамшигын эрсдэл болон мөн байшин төсөл хэрэгэд бол тусгай төслүүдтэй бид бас нэлээ хамтарч ажилласан. 45 айл өрх маань бол шин сайхан орон байртай болж ажилласан. Энэ жилийн хувьд бол өвжил хүнд байсан. За энэ хугацаанд бол бид бол алчтруу чиглэсэн арга хэмжээнд дэлхийн зөв олон улсын байгууллагатайгаа хамтарч энэ өвжлтийг даван туулах дээр бол хамтран гарч чадсан. За тиймээс бас энэ борон дөр төслийнхөө хамт олон болон за ивент итгэж хүмүүстээ бас бүгдэнд нь баярлалаа гэдгээ хэлье. Тэгээд та бүхэндээ бас цаашдын ажил амжилт хамгийн сайн сайхан өсөхийг хүсье. Хөтөлбөрийн хэрэгжилтийн хугацаанд 22.4 тэрбум төгрөгийн санхүүжилтийг орон нутагт оруулснаар нийт 4158 өрхийн 13306 хүүхэд 10470 насан туршид төслөөс шууд өршим хүртсэн байна.